Орлоо шүү. Эхэллээ. Флаш. Оо. Эй. Ээжийн нялхур нь ороод ирсэн үү? Яа. Та одоо на тоглоом моглоомоо болихгүй мөө? Нэг ихэд цэнгэж нэг тоглож наадсан 6 цэнгэл хөөсөн хүн байх юм. За, миний хөө. Тэр өөр юу хийх вэ аав нь одоо? Таны нөө тоглогч нь эртнүүхээс ерөөсөө вагдаагүй шүү заа яа. Та болил доо өдийн насан дээр. Аав нь нэг их тоглодоггүй шүү дээ, чи одоо болил доо. Аль төрөл бүрэл хиймээрээ. Ямар тэр гэдэг би чи чамд. Тийрт мирт шиг яаж ч яриад байгаа. Миний хүү ядарсан уу, яасан? Юу болчихсон юм бэ ээжийн алаг үрэн? Өө, намайг өнөөдөр байгууллагаас шагнаж байгаа юм гинэ. Юу, миний хүүхэд чинь яасан гэж шагнасан юм? Тууштай ажилласан сайн ажилтан гинэ. Өө, хөөлгий, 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 хөөлгий. Миний хүүгээс өөр тууштай хүн хаана байх вэ? Энэ унсан. Хоёр дахь нь унсан. Оръё, оръё, бэр оръё, бэр оръё. Тэгээ ядаргаатай кар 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 гэж намайг архиар шахаа. Чи уучихсан юм уу? За, ааваас хол байгаарай, аав надад тэгээд спиртний харшилтай аягүй бол тэгээд бие завтаад эхэлнэ шүү. Хол суу. Миний хүү ааваасаа хол байгаарай. Спиртийн харшилтанд хөдлөөд ухаан алдаад унаж шүү аав. Тэгвэл би ийшээ орлоо шүү. Юу байгаа юм бэ? Дүү нь хажуу өрөөнд л байж байгаа. За, би гол руу гүйлээ шүү манайхаан. Хоол болохоор ээж нь дуудъя. Алина. Энэ гэр орноос гар л доо. Ахаа, битгий ингэ саадлаа тайлтаа хичээл хийж байгаа. Номын цагаан солиотой хүн л ах юм. Яа, ахаа, хичээл хийж штэ, битгий саадал тоо. Ядаж нэг Facebook, Facebook-оор Instagram-аар найз нөхөдтэй бол л доо миний дөө. Чи нэг залуу хүн байна да. Аа. Эрдэм сурах сансандаа хүрэх хоёр энэ насны жаргал гэж та сонсоогүй юу? Юу хийгээд байгаа? Чи та хоол нь онгорхой штэ. Бета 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 шүү манайхаан. Би флаш хийсэн. За, сайн байна уу? Оо, сайн байна уу? Уугнаа минь. Өдрийн мэнд ээ. Оо, за, сайн байх юм даа. Айл дайж одоо хоосоо орж ирэх үү гэж одоо нэг боорцог сүү авсан юм а энэ тавьчих. Оо, за, ямар гоё юм бэ. Баярлалаа ахын дөө. Бас л ах нь хүндэлдэг шүү. Гоё шүү ахын дөө уугнаа. Манайх өнөөдөр хонь гаргасан байхгүй юу да. Тэгээд орой орж иж шинэ шөл уугаарай гэж хэлэх гээд. За, яваад оръё, Базраа ахыг аваад. Ахын дөө бол ёстой мундаг шүү. Ах нь чамайг хүндэлж явдаг шүү уугнаа. Базраа одоо болилдоо хүн явуулаад байх юм аа. За, баяртай. Баяртай. Хөш ахын дөө нөгөө зээлсэн мөнгийг ах нь удахгүй өгчнөө заяа. Аа, тэр 200 сая төгрөгөө мартчихгүй дөө. Нэг байрны улсууд байна. Иймэрхүү юм байх штэ ахаа. Үе өглөө яах юм бэ? За, баярлалаа ахын дөө. Дараа нь чи хоёулаа гоё уулзаад юм ярья заяа. Хөш чи орой завтай мó дараа л та. Орой дүү нь хүүгээ цэцэрлэгээс аваад хүүтэйгээ тоглоно гэдээ амлацсан. За, ёстой мундаг залуу шүү чи нэрээ. За, та намайг битгий хүлээгээрэй. Ёстой мундаг хүү шүү. Хөш ээж. Миний энэ пүүсний хэв цаана нь. Оо, ээж нь урагдсан байхаар нь үзүүрээ сайхан оёод тэр шүүгээнд нь хийчихсэн байгаа даа. Оёод оо. Йоо. Одоо намайг юм оёдолтой амьс өмсөө явж байхад манай ажлынхан юу гэж бодох вэ? Аа? Та нэг юм гуйлагч сэтгэхүйгээс гараач. Галтаачаад байж байгаа нь ямар амар хаашаа юм бэ? Сэтгэхүй нь юм ядуу нэг гуйлагч шиг хүмүүс ах юм. Шинийг аваад болно штэ тэр чинь. Би явлаа, явлаа, явлаа. Ядаргаатай юм. Нэг харчаагүй гуйлагчин замтай маалцнууд юм а та нар. Галтаачаад Ээжийгээ уучлаарай миний хөө. Гуйлагчд уу яасан? Базраа. Коннектор утсан. Базраа. Тэр флаш хийлээ. Тоглоом тоглоод ухаа. Nice, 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 nice. Хүн дахиад жирэмсэн болчихоо. Дахиад нэг байна. Авсан авсан.